За 19 оны математикийн ялшийн үлбэрийн 31-р бодлого. За тэнцүү гээд нэг олонлог байна. За тэнцүү 1 1 2 4 7 гэсэн за энэ олонлогийн за энэ өгөгдлийн ингэж ярих хэрэгтэй байна. За үний стандарт хазаалтыг олно уу гэсэн байна. За тэгэхээр стандарт хазаалт гэж юу вэ гэхээр за энэ хүү тоонууд маань ер нь яг энэ минусээ ер нь хэр одоо ингээм тархалттай байгаа юм бэ гэдгийг одоо хэмжихэд одоо зориулагдсан тийм статистикийн бас тийм нэр том яваа. Өөрөөр хэлбэл одоо энийг бид нар бол далаацыг нь 7-1-6 6-гийн далаацтай гэдэг чинь гэхдээ энэ бол хамгийн их баг хоёрыг л одоо ингэж хэлж байгаа. Ер нь элемент бүрийнхээ хувьд одоо энэ тооныхон дунджаас хэр зайтай байгаа юм бэ гэдгийг олохыг бол одоо стандарт хазаалт гэж нэрлэж байгаа. За нэг тэрийг нь хэмждэг одоо хэмжигдэхүүн гэж ойлгож байна. За тэгэхээр эхлээд дэдүүлээд бол энэ минийг болох ёстой гэсэн үг. За ер нь тэн дунджаар хийх юм бэ гэхээр за нэг дээр нэмэх нь 1, нэмэх нь 2, нэмэх нь 4, нэмэх нь 7 хуваах нь нийтдээ чи 5 ширхэг тоо болохоор 5-д хуваана. За 2 4 8 15 15-ыг хуваах нь 5 буюу 3 юм байна. За энэ математик сонгоц нь бол 3. За тэгэхээр одоо эндээс бид нэр стандарт дивижныг бол одоо сигма гэдэг юм ус. Нэг сигма гэдэг одоо грек цагаан толгой юм ус байгаа. За энийг болохын тулд язгуур доор за одоо нэг тоо болгоноосо за амгийнхний тоолд нэгийн тоо байна. Нэгээс хасах нь дундаж дунджаас хэр зайтай байгаа үнийг нь квадрат зэрэг төвшүүлээд за мөн нэмэх нь дахиад хоёрдох нь хоёртоос дунджийг хасаад квадрат зэрэг төвшүүлнэ. Тэгэхээр энэ бол бүгд эерэг тоо болчихсон гэсэн үг. Зайнуудынх нь квадрат гэсэн үг. Энэ дунджаас хэр зайтай байгаагийнх нь квадратууд за мөн хоёроос хасах нь 3-ийн квадрат нэмэх нь 4-оос хасах нь 3-ийн квадрат мөн нэмэх нь 7-оос хасах нь 3-ийн квадратыг хуваах нь тэгэд энэ одоо бүгднийхэн зайнуудын квадрат болсон шүү дээ. Үнийг 5 хуваагаад буцаагаад квадрат язгуур авчих юм бол ерөнхийдөө энэ 3-аас нийт тоонууд маань дунджаар ямар зайтай байгаа юм бэ гэдэг нь тагт гарч ирнэ гэсэн үг. Стандарт хазаалт нь гарч ирнэ гэсэн үг. За тэгэхээр энийг одоо хэдүүлээ бодохоор энд бол хас 2, энэ бол 4 болох юм байна. За энэ 4 болж байна. За энэ бас 4 болж байна. Энэ 1 болж байна. Энэ за мөн 1 болж байна. За энэ 4 гэхээр 16 болж байна. За тэгээд цагаат язгуур дор ороод бичих юм бол 4 дээр нэмэх нь 4 нэмэх нь 1 нэмэх нь 1 нэмэх нь 16 хуваах нь 5 боллоо. За ингээд тэнцүү тэнцүү гэдэг энэ доороос үргэлжлүүлэх юм бол 8 10 8 10 26 26-ыг хуваах нь 5 гэд язгуур авахаар тэнцүү. За тооны машина нэгэд за 26-ыг хуваах нь 5 5.2 юм байна. За энэс язгуур авъя. За энд язгуурын тэмдэг энэ байна. За тэгэхээр энэ ойролцоогоор 200-28 200-28. За энэ ч гэсэн угаасаа юу 100-ны орноор томилсан байна. За тэгэхээр энэ хөв бодлогын зөв ойролцоо нь шууд ихнийх нь байна. А хариулт байна.